Министр концертаар ганцаа. Яах вэ? Юу уух гэдэг вэ? Валентин боллоо, Мартин хан боллоо. Найз нар баярлуулсан. Манай ганцхан сайд биш. Ганцхан сайд зэрэг хийж чадахгүй. Ганцхан сайд. Сайд нь. Чи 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 банк нь зээл авах хэвчээ. Тийм шүү дээ. Хөө бандаа. Шамаг сүүлэн эзэн эзэн. Баярлуулах байдаг 3 сарын 18. 3 сарын 18-нд байгаа баярлуулдаг байгаа. Чи ганцхан сайд гэдэг хоншоод байгаа. За, ганц удаахгүй зэм байгаа. Чи тэгээд ухаан анчи юм биш тэгээд сая зүгээр хаанаас очих гэж. Өгнө шоо. Үгүй юу ч юм. 이게 할로윈의 баярын нүг. Нэг нэлээ Валентин. Яа. Баярлалаа. Хоёул баяраа тэрэлээ. Өөд чи хоёлаа баяр өгдөг шүү дээ. Асуулт юм. Хаанаас мөнгөтэй олсон чи? Би байг мөнгөгүй гэж юу байсан би? Ой. Болохгүй шүү дээ одоо ажил тараад байгаа. Өнөөдөр чи цалиг би өгнө. Энэ жилийн Валентины баяр, эмэгтэйчүүдийн баяр үнэхээр баярлалаа. Баярлалаа. Харин 3 сарын 18-нд хараагаа яаж баярлах гэж байна? Чи цэрэгт яваагүй шүү дээ. Цэрэгт явсан яваагүй ямар хамаа байна. Би чи эрэгтэй хүн байгаа сте. Юу гэсэн үг явж ижил баярлаа шүү. Та нар юм хогийн шүү дээ. Чи та нар гээд яасан олон тоон дээр явдیں۔ Чи олон охинтой юм байна те? Би зүгээр би зүгээр эмэгтэй хүмүүс л гэж хэллээ шүү. Та нар цэрэг юмдаг байхгүй яа. Ганц баяраар юмдаг байхгүй та нар. Хүү чи яаж хийж байгаа? Нэг төртөөгөр цэргийн албаа хааж, нэг төртөөгөр энэгүй баярыг тэмдэглэмээр байна. Чи нэг төртөөгөр тэр мөнгөс тавьсан багны өрийг өгөөрэй мэдв. Юу өрөө чи? Мөнгөс мэдж байгаа. Зөвхөн. Би цэргийн албаа хаалаа. Хүү ээ. Поди, моя тоска, вот он я, привет, войска, их рельсы.